За энэ хуулийг нэлээд сайн уншсан. Тэгээ уншаад үзэхээр хүний эрхийг хамгаалах үйл ажиллагааг гэдгийг хүний эрх чөлөөг хөхүүлэн дэмжих зөрчсөн үйлдэлээс үүдэл үзэл бодол илэрхийлэх гэдэг нэлээд олон заалтууд байгаа юм. Энэ нь яг ямар бодит үйлдэл үйл ажиллагаа хэрэгжүүлэх вэ гэдэг надад сайн ойлгохгүй юм л та. Би тайлбарлаж өгөөч гэж ажлын хэсгээс хүсье. Одоо байгаа иргэд ивэлд нэгдээд одоо эрхээ хамгаалж байгаа шүү дээ. Энээс одоо юугаар өөр юм бол гэж. Юугаар өөр юм бэ гэдгийг тайлбарлаж өгч. За, дараагийн дугаарт нь хүн хүний эрхийг хэн зөрчөөд байгаа юм бэ гэдэг нь гол асуудал шүү дээ. Хэн зөрчөөд байгаа юм бол. Тэгэхээр энэ тодорхой албан тушаалтнууд л байгаа шүү дээ. Тэгэхээр энэ албан тушаалтнууд хүний эрхийг зөрчсөн тохиолдолд энэ хуулиар ямар арга хэмжээ, ямар хариуцлага оногдуулах вэ гэдгийг асуухлаар зөрчлийн хууль ярина лээ. Зөрчлийн хуулийн дээр зөвхөн иргэн аж ахуй гэж байгаа. Төрийн албан хаагч гэж үг нэгч байхгүй. Зөрчлийн тухай хуулиар төрийн албан хаагчийг шийтгэдэггүй. Тийм ч учраас энэ зөрчлийн хууль чинь харгас хууль. Зөрчлийн хуулиар зөвхөн иргэн аж ахуй нэгжийг торгодог, шийтгдэг баримтчилт одоо асуудал үүсгэдэг гэсэн үг. Тэгэхээр энэ хуулийн чинь зөрчиж байгаа гол хүн тэр өндөр албан тушаалтан, төрийн өндөр албан тушаалтангууд. Тэгээд энэ төрийн албаны тухай хуулийн дэсгүүл дагаад өөрчлөлт оруулсан юм уу гэхээр үгүй юм байна лээ. Тэгэхээр би хуулийн гол зорилгыг олж харахгүй байгаа юм. Төрийн албаны тухай хуулийн дэсгүүл өөрчлөлт оруулад хүний үрхийг ингэж зөрчсөн тохиолдолд ажлаас халагдан сахилгын хариуцлага оногдуулна. Эсвэл эрүүгийн хариуцлага оногдуулна гэдэг ингээд заах хэрэгтэй байх гэж ойлгосон. Гэтэ би ажлын хэсгийг уулын хил төгсгтэр цогтбатар сайд бас цогтбатар гүшүү хариулах хэвээр асуултууд бас шүү. За, мөнх цэцэг, цэрин жамцын мөнх цэцэг гүшүү. Ажлын хэсэг. Хил төгсгтэр гүшүү анхны хил төгсгтэр. За, Ганбаатар гүшүүний асуултанд хариулъя. За, тэгэхээр энэ хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байлын тохиол бол хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За, хүний эрхийн хамгаалагч. За, энэ дотор одоо эрүүлшүүлт, за, хүний эрх, хүүхдийн эрх, за, мөн одоо уул уурхай иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх зэрэг энэ асуудлаар тэмцэл хийдэг хүний эрхийн одоо мэрэгсэн иргэний нийгмийн зүтгэлтэн байгууллагууд, за, иргэдийн одоо сайн дурын эвсэл холбоо гэх мэт хүний эрхийн чиглэлийн одоо гол зүтгэлтнүүдийг хамгаалах юм олон улсын механизмыг оруулж ирж байгаа юм хууль байгаа. За, ер нь бол олон улсад бол энэ хоёр чиглэлээр одоо хүний эрхийг хамгаалагч хамгаалдаг байна. За, үүн дотор одоо Европын холбоо зэрэг бүс нутгийн хүний эрхийн томоохон байгууллагуудтай, за, он удаан жилийн одоо хүний эрхийн зохицуулт өндөр хөгжсөн орнууд бол хүний эрхийн хамгаалагчийн тусгай хуулиар явахгүй. Ерөнхий хуулиудаар зохицуулаа явдаг. За, гэтэл одоо Монгол улс болон одоо Азийн одоо Латин Америк, Африкийн зэрэг одоо шилжиж байгаа буюу одоо дарангуулаа шилжиж байгаа улс орнуудын хувьд хүний эрх хамгаалагчийн тусгай хуультай байх нь зөвөө гэдэг бол нүбийн олон улсын хүний эрхийн хороо, за, нүбийн байгууллагуудаас зөвлөмж гаргасан байдаг. За, тийм учраас бид нар энэ асуудлыг бас өнгөрсөн 30 жилийн одоо нөхцөл, за, өнөөдрийн одоо бас үүсэт байгаа тодорхой байдлуудыг хараад, за, ер нь хүний эрх хамгаалагчийн тусгай хууль байх нь зүйтэй гэдгийг бол энэ хууль санагт оруулж ирсэн. За, ажлын хэсгээр бол бас нэлээд одоо бас ярилцаж хуулийн үндслийг бол дэмжсэн байгаа. За, хоёрдугаар асуултан дээр одоо тодорхой хууль зөрчсөн албан тушаалтнууд ямар хариуцлага хүлээлэх вэ гэж. За, тэгэхээр хүний эрхийн одоо зөрчил гаргадаг гэдэг юм уу? За, эсвэл хүний эрх хамгаалагч эрхийг зөрчиж байгаа субъектууд бол үндсэндээ гүйцэтгэх засаглал гэхээс илүү одоо шүүхийн процесс дундаа тэр дотор одоо мөрдөн байцах шатанд, за, мөн одоо нутгийн захирал гэх мэт одоо төрийн байгуулгын албан тушаалтнууд байдаг. За, тийм учраас энэ хуулинд бол хэд хэдэн төрлийн одоо энэ хууль зөрчсөн одоо шийтгэл хүлээлэх одоо механизм оруулсан байгаа. За, хэрвээ одоо тухайн одоо. За, Ганбаатар гүшүүн, Жамлын Ганбаатар гүшүүн тодруулна. Би мөнгөцөг гүшүүнийг л ойлгож байна л та. Өчнөө ажлын хэсэг ахалтдаг. Тэгээ танд бол нэг айхтар буруу биш байх. Тэг өргөн барьсан хүмүүс нь яах гэж чи барьсан. Одоо нэг тунхын чин шанартаа л одоо. Гэхдээ энд хүний эрх зөрчигдөж байгаа бол тэр зөрчиж байгаа хүний л одоо зөрчүүлэхгүй байх хэрэгтэй үстэй. Гол зорилго нь дахиж хүний эрх бицээ зөрчөөч гэж. Тэгээд энд тэгээ олон улсын юмд нийцүүлнэ гэл ингээд. Тэгээд зөрчих юм бол зөрчлийн тухай хууль. Би хэлээд чи зөрчлийн тухай хууль чинь эрхэн аж ахуй нэгжийг л шийтгдэх хууль.
төрийн албан хаагч гэж байхгүй. Тэг би энэ чи оруулах гэж зөндөө орилсан, одоо зөндөө ярьсан. Төрийн албан хаагч гэдэг хүн зөвхөн дуртай үед ажиллаа явчих шít бараг шах. Тэгэхээр энэ хууль бол очир дутагдaltaа гэж үзэж байгаа. Би асуулт асуугаагүй. Баярлалаа. Тодруулаа. Хууль зүйн байгаар ондрох сандгийн байнч. Энэ хуулийн хил хэсэгтэр сая бас Ганбаатар гишүүнээр ярьж байгаа асуудал, за мөн Алтан уугийн гишүүн Ардынаас гишүүнээс гишүүдс нэлээд болгоомжсон зүйлүүд ярьж байсан. Тэгээд яриад нэгэнтээ одоо их хурл хилцсэн шийдсэн учраас хилэлцээд явж байгаа. Анхны хилцүүд хийгдэж байна. За төрийн албан хаагчтай холбоотой хуулинд бас тодорхой заалтууд орсон. Хуулийн 3 дугаар бүлэг дээр төрийн байгууллага албан тушаалтан хуулийн этгээдийн хүлээх нийтлэг үүрэг гээд нийтдээ одоо 3 зүйлээр 10 хэдэн заалтаар үүрэг хүлээгдсэн байгаа. За энэ хүлээгдсэн үүргээ зөрчих юм бол 13 дугаар зүйл дээр хууль зөрчил хүлээлт хариуцлах дээр энэ хуулийг зөрчсөн албан тушаалтны үйлдэл нь гэмт хэрэг зөрчлийн шинжилгээ бол төрийн албан тухай хууль заасан хариуцлах хүлээлгэнэ. За энэ хуулийг зөрчсөн хүн хуулийн этгээдэд гэмт хэрэг шинжилгээ бол зөрчлийн хуулийг хариуцлах хүлээлгэнэ. За гэмт хэрэг шинжтэй бол төрийн албан хаагч тэр албан байгууллага аж ахуй нэгж хэсэг эрүүгийн хуулийг хариуцлах хүлээлгэнэ тодорхой орцсон. Өөрөөр хэлэх юм бол иргэн аж ахуй нэгж төрийн албан тушаалтан адилхан хуулийн хариуцлах хүлээлгэх юм заалтыг их тодорхой оруулж өгсөн байгаа гэдэг хэлээ. За одоо ширнэн мандиад шагш шүү.